За баярлалаа. Улсын хурлын дараагийн эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Дээд Тогтох Сүрэн, Хээн Имбаатар, Цэ Мөнх Өргөл, Ёо Баатар Билэг, СПМ Цогт Дээл Үндэ Жанцсан энэ амар зэ Жэ Батцанд нь Дээ Ган Болтнаар 2020 оны 4-р сарын 22-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засаг захирааны нутгийн өвсрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийн үзэл баримтлалыг хилцгэсэх асуудлыг Улсын хурл 2020 оны 4-р сарын 30-ний өдрийн нэгдсэн уралдаанаараа хэлэлцэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнг орон шилжүүлсэн билээ. Улсын хурлын дараагийн 2020 оны 7-р сарын 3-ны өдрийн тэг 3 тоот захирамжаар Улсын хурлын гишүүн Жэ Скватраар ахлуулан Улсын хурлын гишүүн Ис Амар Сайхан, Жэ Батчаргал, Жэ Батсүр, Гэ Ган Болд, Бэ Инхвэр, Тэ Их Төвшин нарын бүрэлдэхүүнтэйгээр төслийг чуулганы нэгдсэн болон байнг орооны хурлаанаар хурлааны хилцүүлэгт бэлтгэх үүрэг үхэн ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх, мэдээлэлээр хангах чиглэлээр холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажилласан. Төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 8-р сарын 19-ний өдрийн хуралдаанаараа дээр хууль тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг хийж, ажлын хэсгийн дэмжсэн 56 зарчмын зөрүүтэй болон найруулгын 4 багц саналын томьёолыг нэг үрчлэн хилэлцсэн санд хураалт явуулж, олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлцүүлгийг явуулсан дараа байнгын орооны санал төгөлтийг хилцүүлэхээр чуулган нэгдсэн уралдаанд оруулсан. Улсын хурлын хартсан намын бүлэг уг асуудлаар 2020 оны 8-р сарын 21-ний өдөр ажлын 5 өдрийн 2020 оны 8-р сарын 28-ний өдөр ажлын 3 өдрийн завсарлагыг тус тус чуулганы нэгдсэн уралдаанаар авсан бөгөөд Улсын хурлын 2020 оны 10-р сарын 22-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед 2020 оны 10-р сарын 15-ний өдөр аймаг нийслэл Сум дүүргийн иргэдийн төвчтэй хурлын сонгуул явагдсантай холбогдуулан зарим зарчмын зөрүүтэй саналыг иргэн харах сайжруулах нөхцөл үүссэн гэж үзэн төслийн анхны хэлцүүлгийг дахин явуулах шаардлагатай гэж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх үтсэн тул хуулийн төслийг байнгын ороонд буцаасан. Төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 12-р сарын 2-ний өдрийн хуралдаанаараа дээр хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг дахин хэлээ. Төслийг чуулганы нэгдсэн болон байнгын орооны хуралдааны хэлцүүлэгт бэлтгэх үүрэг үхэн ажлын хэсэг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулахаар 2020 оны 8-р сарын 19-ний өдөр бэлдсэн төрийн байгуулалтын байнгын орооны дэмжсэн 53, байнгын орооны дэмжээгүй 6, найруулгын 1 багц санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн байнгын орооны дэмжсэн 6, найруулгын 1 саналаас зайлшгүй сайжруулах шаардлагатай болон үүссэн нөхцөл байдлыг харгалзан 22 зарчмын зөрүүтэй 1 багц найруулгын санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн мэдүүлсэн тогтоолын төслийн талаарх 1 зарчмын зөрүүтэй саналыг гүйцээн боловсруулж байнгын орооны хуралдаанд оруулсан бөгөөд байнгын орооны хуралдаанд ажлын хэсэг дахин бэлдсэн 24 зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулж бусад саналыг 2020 оны 8-р сарын 19-ний байнгын орооны хуралдаанд дэмжсэн томьёолоор чуулганы нэгдсэн хуралдаанд оруулах талаар гомын санал гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу байнгын ороо хуулийн төслийг зүйл бүрээр хилэлцэж ажлын хэсгийн дэмжсэн зарчмын зөрүүтэй болон найруулгын багц саналын томьёолоор санд хураалт явууллаа. Ажлын хэсгийн дэмжсэн хуулийн нэг томьёоны тодорхойлолтыг аймаг нийслэл сумын тодорхойлолтыг нэгжиг өөрчлөх асуудлыг санаачлахтаа өмнө иргэдэд үзүүлж байсан үйлчлэгийг дордуулахгүй байх зарчим баримтлахыг засаг захирааны нутгийн өвсрийн нэгжийн өмчийн асуудлыг орон нутгийн чиг үүргийг орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангаас тухайн нэгжийн хүн ам нутгийн дэвсгэрийн хэмжээ эдийн засгийн чадвархийг харгалзан хөрөнгө хуваарлах хууль заасан үндслэл журмын дагуу концесс болон үнэт цаас гаргах асуудлыг аймаг нийслэлийн иргэдийн төвчтэй уралдаан шийдвэрлэх Сум дүүргийн иргэдийн төвчтэй уралдаан ээлжийн сонгуулийн дараах иргэдийн нийтийн хурлын хуралдааныг Сум дүүргийн засаг дарга шинээр томилогдсоны дараа зохион байгуулахаар 2024 оноос улс төрийн нам эвсэл сум иргэдийн төвчтэй хурлын бүтцэд альва хэлбрээр зохион байгуулалтын нэгж байгуулахгүй асуудлыг мөн ээлж сонгуулийн дүнг өргөн мэдүүлсэн өдрөөс хойш 14 хоногийн дотор тухайн шатны сонгуулийн хороо иргэдийн төвчтэй хурлын анх дахь хуралдааны зарлан уралдуулах анх дахь хуралдааны хуралдаанд хүрэлцэн ирсэн насаар хамгийн ахмад сонгогдсон төлөөлөгч даргалах зэрэг 23 зарчмын зөрүүтэй саналыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Тус байнгын ороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг үрчлэн хилэлцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлцүүлгийг явуулсан дараа байнгын орооны санал төгөлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ
Монгол Улсын засаг захиргааны нутгийн зэвсэг нэгж төвийн удирдлагын тухай хуулийн шинжилсэн найрамдлын төсөл болон хамт өргөн мэдүүлс хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байн орон санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За зөвхөн тэр дараад баярлалаа. Ажлын хэсгийн